Эхо дайрлцаа. Дайрлцвч дайрлцъя. Дараах ажлаан ярилцъя. Хэлэлцвч хэлэлцъя. Хэтийн дөрлтөн тавилцъя. Ухаан бодол хоёроо уралдуулан байж хэлэлцъя. Утаа хог хоёрын учрыг болтол хэлэлцъя. Уу жалга дагуулаад хогоо хайж босхоо да. Өдөггүй царайж ирчгээд гурван үг сошхоо да. Угаад согтоо гудамжаар унаж хэлтрээд явхоо да. Уруу царайж ирчгээд бидэнтэй хэлцэж барнуу да. Хорвоо гүйгүүлдэг сарнда хогоо өргөөд алдас да. Хоосон толгойж ирчгээд бидэнтэй хэлцэж барнуу да. Ургах хулаа нарнда угаад зөргөх нүгэлтэй учир мэтхгүй чим уучин бидэнтэй хэлцэж барнуу да. Урд гудамжинд хайсан үртэ хог хэнийх вэ? Улас амтны сүмхийгээр угаацаа татсан хэн бэ? Урд гудамжинд хайсан уутта хог дооёогийн улас амтны сүмхийгээр угаацаа татсан жаяа да. Ногоон ногоон модчин мөчртэйгээ мэндүүдээ ногоо тэрдэг талбайчин хашаатайгаа бүтнүүдээ. Тарсан модыг хугалдаг танкаа хүүхэд хэнийх вэ? Тархиан эргэтэл писсэддэг донтоо хүүхдүүд хэнийх вэ? Тарсан модыг сүйтгэдэг нь тэр айлын хүүхэддээ. Тархиан эргэтэл тоглодог нь тогмод гуан жаал да. Саргар сэргэр хашаанд нь эзэн байдаг болгүй сэтгэл муутай түүнд сэмхийн ухаан байдгүй. Агаар орчны бохирдлыг ард олноороо анхаарья. Ахун хог хаягдлаа ангилж ялгаж хевшицгээе. Одоо ингээд болиё доо. Орчноон цэвэр байлгацгаая. Үүшиг зүрхээ хордуулсан утаа угаараа сарцгаая.